Таны амьдралын шинэ хэв маяг эндээс эхэлнэ. Орчин үеийн архитекторын төгс шийдэл, металл фасад болон сайн чанарын шилэн хүмүүн дулаалгатай. Герман стандартын 8 мм-ийн зузаан 3 давхар ганжуулсан шилэн фасадтай. 80% бүрэн цутгамал хийцлэлтэй. Турк улсын сайн чанарын пар сантехникийн хэрэгслээр тоноглогдсон. Дорнод аймгийн Чойбалсан хотын А бүсэд буюу Хан уул сургуультай залгаа хиймэл нуурын дэргэд тул цэвэр агаар тав тухтай орчныг танд мэдрүүлнэ. Нийт талбайн 50%-ийг ногоон байгууламж болон А блок нь дөрвөн давхар 32 айлын цөөн оршин суугчтай тул нам гүм тайван орчныг бүрдүүлнэ. Айл бүрт хүрэлцээтэй дулаан зогсоолтой. Нэгдүгээр давхартаа үйлчилгээний талбайтай бөгөөд дулаан зогсоолтойгоо шууд холбогдсон нь таны амьдралын тав тухыг бүрэн хангана. Манай хотгоныг сонгосон айл бүрт гал тогооны бүрэн тавилга бэлэглэнэ. Баатууд таван хотхон таны амьдралын үнэ цэн.